Сайн мэд санаа тогёд холбоо сайдны хөдөлмөрийн актемаас ажлын танилцуулга бичлэг эхэлсэн аа. За эхнийхээ бичлэгээр Нагано Кент байрлалтай гагнуурын ажлыг танилцуулах чинь гадна талын хашаа хайс гагнуурхдаг юм ажил байна. Нийтдээ 2 хүний сонгон шалгуулалтаар авна. Ажлын цагийн хувьд 8 цагаас өрөөний 17 цаг 30 минутын хооронд ажиллана гэсэн байна. Цалингийн хувьд 20 мянгаас эхлээд 35 мянган болон өсөх боломжтой бонус олгогддог. 7 хоногт хагас бүтэн сайн буюу 2 удаа амардаг юм ажил байна. За үүн дээр нэмэлтээр машины жолооны өмлөгтэй байх юм бол давуу тал болно гэсэн байна. Япон хэлний хувь төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн байгаа. Тэгэхээр N3, N2 аваагүй байсан ч гэсэн та ярилцлага өгөх боломжтой гэсэн үг. Ярилцлагын хувь 4 сарын 6 буюу дараа 7 хоногийн лав гарагт байгаа. Тэгэхээр лав гарагийн 11 цагийн ажлын өдөрлөгт өрж байна. 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод тухайн өдөр байгаа компаниудаас аль нэг компанийг сонгоод ярилцлагын эрхийн бичиг аваад үүнийхээ дагуу 14 цагаас ярилцлага өгөх боломжтой. Харин ярилцлагын маань хариу 16 цагаас зарлагддаг учраас тэр өдөртөө өөрийгөө шинэ компанид орсон гэсэн мэдэх юм тав тал байгаа. Үүнээс илүүдэл хөрөнгө мэдээллийг 362 6 8085 гэсэн манай офисын дугаараас авах боломжтой. Бичлэгийн минь үзэн баярлалаа. Амжилт хүсье.